Хамтдаа одоо нөгөө шинэ залуу сэтгэл судлаач нар 3-4 курсын сэтгэл судлаач охтууд ингээд хэлээр тойроод явдгийн. Надад одоо манай сэтгэл судлаач нар туслах чиг үүргийг үзтгээд бид нар явж ирснийхаа дараа тэр хүмүүс юу гэдэг үгсэн гэхээр би цэрэгч явсан залуучуудаа суунаал. За сүүлийн үед цэргийн албаагчдын тухай ярьж байна. За цэргийн албаагчид гэдэг ярихад би бол нэг олон жилийн өмнө нэг харанхууд гардгуу мардгуу энтер гэдэг нэг ярьснаас болоод нэг бүх асуудал үүссэн шүү дээ. Нэг хүн журдлангийн тухай ярьсан. Тэр бүх асуудал үүсээд яг одоо бол илүү нэг залуучуудын сэтгэл зүйг ойлгох талаас нь илүү нэлийн харж ажиллаж байна. Тэгээд ялангуяа байгууллага жишээлбэл цэргүүдийн сэтгэл зүйг ойлгох талаас нь 3 жил дараалан судалгаа хийж байгаа залуусын цэргийн албанд хандлага гэдэг судалгаа, хугацаа цэргийн албаагчдын сэтгэл зүй дүн шинжилгээ хийсэн гэдэг судалгаа, сэтгцийн тулгымцсан асуудалтай ажиллах арга зүй гэдэг кохорт арга зүйгээр цэргүүдийг 1 жилийн туршид сэтгэл зүйч нар дагаж судалсан. Ийм судалгаануудыг хийсэн. Үр дүнд юу гэж гаргасан гэхээр одоо залуучууд бол цэргийн албанд сонирхгүй байгаа шалтгаан бол өөрөө энэ бол нөгөө тийм дээрлэхэл юм уу те нэг ийм асуудлууд бол биш ээ. Энэ бол нөгөө залуучууд бол хувийн хандлага, хувийн хариуцлага, хувийн орон зайг эрхэмлэх гэдэг дандаа хувьд чиглэсэн асуудлууд төр төвлөрөөд байна. Цэргийн алба бол өөрөө захиргаатах нэгтгэн удирдах харилцан үндэтгэх гэдэг хамтын хариуцлагын тогтолцоо. Тэгэхээр энэ хоёр хандлагын зөрчилдөөнөөс болж сэтгэл зүйн хямралын асуудал үүсдэг юм байна. Тэгэхээр энэ залуучуудын энэ асуудал дээр л үүдээ одоо залуучууд ийм байна гэдэг цэргийн дүрмийн харилцааг өөрчлөх боломжгүй учраас бид нар дасан зохицох хөтөлбөр гэж хэрэгжүүлэх ёстой байна. Тэгэхээр бид нар зөв цэрэг, зөвлөх цэрэг гэдэг хөтөлбөр буюу залуучууд нэгэнд надад битгий заагаад байгаа тохиолдолд дундаас нь мотивацжуулах цэргүүдийн өөрсдөр нь сонгоод хийлгэж явах. Тэгээд залуучууд нэгэнд e-спорт гэдэг юм бол e-спортын танхимыг хийгээд өччих. Залуучууд нийтийн халуус, нийтийн нойлд одоо бөөнөрөө байх энэ төр гэдэг асуудал бидэрт ердөөсөө байж боломжгүй байна гэж бол одоо байгаагаа боломжийн хэмжээнд нь хийгээд ирээдүйн шинээр барихуудад нь ядаж нэг цэргийн албаагчид нэгээрээ дүүшин дурах, нэгээрээ нойлд дурах боломжуудыг нь бүгдийг стандартчилж өгөөч. Тэгээд мөн ялгаагүй одоо хувийн орон зай буюу өөрийнх нь сэв шургуулга төмпүүшгнээс авахгүй хэлийн цэрэгд зориулсан чадах бүх зүйлээ хийя гэдэг судалгааны үр дүн өнгөрсөн 12 сар танилцуулаад дэмжигдэж шийдэгдэж явж байгаа гэсэн. Тэгэхээр бид бол нөгөө цэргүүдийн төлөө хийж чадах бүх зүйлүүдийг хийж байгаа. Яг хөө залуучууд сэтгэл зүйн онцлог нь өөр. Учиргүй нөгөө нэг айхтар те нөгөө яраа нэлцгах гэхээс илүүтэйгээр энэ залуучуудын сэтгэлгээ арай өөр. Тэгэхээр бид нөгөө залуучуудыг ийм байна гэж харахаас илүүтэй тэр залуучууд бас би 40 наснда 50 наснда та нар шиг байхгүй гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө бүх яг орчинд нь тааруулсан харьцаа, орчинд нь тааруулсан сэтгэл зүй судалгааны үндэстэйгээр хийж явах нь илүү чухал байна гэдэг. Одоо хэлийн зэрэг ингээд дан сэтгэл судлалын чиглэлийн судалгаан дээр үндэслэн цэргүүдэд зориулсан арга хэмжээнүүдийг хийгээд чааш нь гэсэн боломжтой арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх гэж байна. Тэгээд одоо томоор нь тэр 80-100-аар нь казармын системээс одоо хэдүүлээ борж игэл татгалцчихъя. Дөрөвтийн системээр байдаг шинэ байрнуудаа тэгж хийе гэчтэнгээр ингээд манай удирдлагууд бол цэрэгтэй холбоотой, цэргийн сэтгэл зүйд нөлөөлөх хүчин зүйлтэй холбоотой бүх зүйлүүд дээр анхаарал хандуулж явж байгаа гэсэн үг тийм. Одоо цэрэгт яваад ингээд албаа хаачиж байгаа шүү дээ. Тэгэнгүүт одоо ирчүүдийн сэтгэл зүйн байдал нь хэр одоо тийм чанга болж төлөвшдөг юм бэ? Төлөвшнө. За одоо нөгөө цэргийн албаагчдын сэтгэл зүйн байдалд хийсэн судалгаагаар бид нар юу гэж үзсэн гэхээр цэргийн алба бол өөрөө залуучуудад стресс төрүүлдэг орчин гэж дүгнжсэн бол судалгаа эсрэгээр байсан. Хамгийн анх ирэхэд маш өндөр сэтгэл зүйн хямралтай, стресс түгшүүр сэтгэл хөдлөлийн байдал маш өндөр 14 хоногийн дараа энэ буугаад 1 сарын дараа хэвэн болж. Тэгэд хэвийн залуучууд 1 сарын дотор дасан зохицснороо сэтгэл зүйн хат сууж байна гэж үзээд сэтгэл зүйн асуудалтай залуучууд бол хагас жилийн хугацаанд энэ өөрчлөгдөх баг. Тэгээд бид нар энэ дээр маш сайн ажиллах нэ. Тэгээ нөгөө сэтгэл зүйчнэр зөвлөө өнөөдрийн биеийн хуралдаан дээр яриад илтгэл тавиад байгаа шалтгаан болохоор цэргийн сэтгэл судлаач нар зориулсан эрх зүйн орчиныг сайн хийж өгөхгүй бол цагдаа нар, инхээс ахиулагч нар тийм ингээд яваад ирлээ сэтгэл зүйн нөхөн сэргээх үйлчлэгийг хийнэ гэдэг хэн хийх юм, хизээ хийх юм, яаж хийх юм, мөнгөний хэн өгөх юм мэдэхгүй. Одоо хугацаа цэргийн албаагчид сэтгэл зүйн тулгамцсан асуудалтай байна гэд өнөөдөр маргааш амиа орлох эрсдэлтэй байна гэж сэтгэл зүйчнэр дүгнээд хахад энэ эрх зүйн чадамжгүй. Энэ нөгөө халах үндэслэл болохгүй. Тэгэхээр ийм залуучуудыг явуулснаас магадгүй тэр залуучууд ингээд 6 сар дасан зогсож чадахгүй гэж байна шүү дээ. Ингээд сэтгэл эрсдэлцэн үйл гаргалаа гэхэд нөгөө мөн хэдэн офицерууд маань алуурч малч харагдаад байгаа байхгүй юу? Амиа орлолтоос жишээлбэл тийм. Гэт инхээр нөгөө нэг бид ер нь аль тал дээр ер нь ялангуяа энэ суур асуудлууд эрх зүйн зохицуулалтын, эрх зүйн хамгаалтын, эрх зүйн тогтолцооны асуудал руу өнгөж харж энийг засахын төлөө ядаж өөрсдөө гүйхгүй бол ер нь одоо боломжгүй байна л гэдэг дүгнэлтэнд төрж явж байна. Цэрэгт явсан яваагүй
хоёр хүний хоорондын сэтгэл зүйн ялгаа ер нь юм хөөд. За яг хөө эрс ялгаатай надтай одоо нөгөө шинэ залуу сэтгэл судлаач нар 3-4 төр курсын сэтгэл судлаач охтууд ингээд хэлээр тойроод явдгийн. Надад одоо манай сэтгэл судлаач нар туслах чиг үүргийг үзтгээд бид нар явж ирснийхээ дараа тэр хүмүүс юу гэдэг үгсэн гэхээр би цэрэгч явсан залуучуудаа суунаал. Тэгэхээр энэ үндсэн дүгнэлтийн тэр хүмүүс товч өгөө тодорхойлчихж байгаа юм тийм ээ.